Амара Робинсон нар бүгд үсрэх нэ. Одоо эхний товтлогоо Улаанбаатар Амазонс баг лидер болж байна. Ариун цэцэг зүйл ажиглагдаад байгаа шүү. Хурдан товтлогоонд Болор цэцэг орсон. Эхний хоёр оноо Амазонсоос бичүүлээ. Үлэмжийн эсрэг явж ороод цаан дамжуулт хулан суларсан 145 дээр шидэлт амжилттай 5-1 гэж Улаанбаатар Амазонс тоглож байна. Улаанбаатар Амазонс баг гэж авчирсан байгаа. Үлэмжийн товтлогоо за Амара Робинсон хүчтэй хамгаалтыг өссөнгөө Pirates өнөөдөр нэг тоглолтод 17 оновчтой намддаг эмэгтэй дээдлигийн болон гадна ирсэн шүү дээ. Буруснаг бол яг тэр тухайн одоо нийлт болж гарч ирсэн удирдлагынхаа эхний тоглолтод 20-оос дээш оноо авч. За хангалттай тоглолт болондоо үлэмж дээр амархан байна. Гэхдээ товтлогоо алдсан. Нэмж нэг боломж гаргаад. За тэгээд энэ хоёр багт бол тус бүртгэн тоглож ирсэн. Их олон тоглож байгаа юм да. Холын товтлогоо Болор цэцэг. Амара Робинсон Солонгын эсрэг Болон Робинсон Солонгын эсрэг бие хичээрээ илэрхэд орсон довтолгоо амжилттай. Нүгэлтнийг шидэлтийг үүсгэхээр боллоо. Амжилмаа. Дундаас шидэлт амжилттай. Эргээд өөрөө толгойн самбраас авлаа. Үлэмжийн самбар амжилттай. Баяр. Жавсан болон гүйцэн шалтаад өгсөн дамжуулах. Ямар гоё довтлогоо вэ? Дамжуулт гоё байсан. Баатрын Болор эрдний дундын шидэлт амжилттай болсноор нэгдний дээдлийг тавьсан. Булан довтлогоо амжилтгүй Робинсон хоёр дахь боломжоор самбараар санаасан. Зураг хамгаалагч очиж байгаа харагдаж байна. Ануужин Жавсан болон шидэлт нь оновчтой болсон. 26 17 ер нь л өөрөө дайраад явчихад байгаа да. Deja Blanks. Яа бүлгийнхаа гараас үлэмжийн цэцлэн дээрээс ануужин гоё эргээ дамжуултыг өгсөн. Үлэмжийн дундын шидэлт оновчтой болсон. Ердөө 5 онооны зөрүү. Тэгээд хамгаалт хэрэгтэй дээ. Ариун цэцэг доор дамжуултыг өгсөн. Робинсон хүлээж аваад довтлогоогоор алдсан өөрөө. Довтлогооны самбраас аваад авч байна. Хоёр дахь боломжийг үүсгээд дамжуултыг өгсөн. Үлэмж дундаас үлэмжийн дундын шидэлт оновчтой болсон. Ингээд ариун цэцэг хулан хулангийн хоолын шидэлт оновчтой болсон. Ариун цэцэг хоёр хамгаалагчийн голоор гарч ирээд баруун талаар төгссөн. Баян ээлж тооногоо авч үнэн тов Болор эрднээр одоо оноо дамжааг байгаа шүү. Гоё дамжуулт байсан. Ариун цэцэг сууш идээд тоглож байна. Робинсон. Робинсон fake hand off дээрээс шууд өөрөө доошоо дайраад явсан. Айн дээр Амари Робинсон шалтаад өгсөн. Болор эрдэнэ довтолгоо оновчтой болсон. Deja Blanks дундын шидэлт оновчтой болсон. 30 дахь оноо. За өнөөдөр бас алдааны асуудлаас ч гэсэн хол байна. Амари Робинсон ямар хүчтэй довтлогоо вэ? Ойрцсон довтлогоо. Үлэмж өөртөө гоё заа гаргасан довтлогоо орлоо. За сая наа ариун цэцэг рүү орж иж байгаа гэж байна те. Обш дээр. Урт насан Урт насангийн довтлогоо оновчтой байна. Гоё довтлогоо байна. Зүрх үүсч байна. Blanks дундаас хулангийн эсрэг шидсэн гоё шидэлт байна. За одоо Ойртуулах хэрэгтэй байгаа Болор цэцэг наа суларсан холын зай шидэлт амжилттай болсон. Баатрын Болор Эрдэнэ. 11 Еро степийг бас гоё хийдэг. Blanks дундаас шидэл амжилттай. Тэгээ 16 дахь оноо урт авсан. насан Урт насан хоёр хамгаалагчийн голоор хурд игээд хамгаалагч нэг түлхээд унаа шидэж чинь энэ удаад хулангийн хамгаалт их ойрхон байна. Ганц улын холын шидэлт тунсан. Бул бул хулангийн гарын доогуур залжин Blanks Амара Робинсныг хурдаар илүүрхэд баруун орсон. 57 43 Болор Эрдэнэ суларсан холын зай шидэлт нэрээ орсонгүй. За ихтэй хоёр бол хоёр дахь боломжийг үүсгээд Робинсон хоёр боллаа. Бул бул насангийн эсрэг бул булын довтлогоо оновчтой. За тэгээд яхаарахгүй өдөр нь тоглосон, эргэсэн, үлэмж шиддэг цэгээсээ шидсэн, шидэлт оновчтой. 61 47 онооны зөрүүтэй тоглолт. Ануу чи өөрөө дайрсан довтлогоо оновчтой. Багийг 15 оноо зааглаж байхад ануу ч бөмбөгцлээд солгоо довтсон. 64 51 үн төвшөлд илүү тайвшраад байна тийм. Магадгүй тий. Булан холын шидэлт амжилттай болсон багийн 68 дахь оноо. Хүчтэй өрсөлдөөнийг одоо үзүүлж ийнэ гэдгийг харуулж байна. Амари Робинсон солгоодолтой эргээд довтлогоо оновчтой болсон. Баг бол арай өндөр өвтэй. Холонзоо шилдэг гүйцэтгэдэг Анужингийн ямар гоё үйл ажиллагаа вэ? Энэ хуулан Монгол суулыг дохиж харахад ямар гоё хууралт вэ? Давталгаан ч гэсэн амжилттай боллоо. За пол болыг энд За Анужин гоё дамжуулт. Үлэмжийн давталгаан дээр Онцаатрын хуулан хаалт хийсэн. Хоёр дараалсан хаалтыг хулан тавилаа. За эргээд хулангийн дамжуулалтаар Болор Эрдэнэ оноогоо авсан. Давталгаа Энэ нэгэн зөвөрлөл байгаа харагдаж байна. Энэ тэгээд амжилт чадсангүй зэ. Яг энэ ирээдүйд дасгалжуулагч болох, тийм ээ. Энэ тал дээр өөрсдөө хөгжүүлээд явж байгаа. За олон улсын Аа, шалгарсан санагдаж байна. Дэж Blanks чинь баруун талдаа дайраад 2-73 зогсоочлоо. Тэгсэн. Гой дамжуулт Робинсон 2 оноо. За Робинсны оноо ингээд 35 тоглолтын дээр турших хоёр болж хийсэн үр зөвшөөр. Зөв шүү дээ. За тэгээд Фран Гарсиа дасгалжуулагч одоо хүртэл ер нь энэ тоглолтыг дууссан. Урт насангийн эсрэг тоглоход амаргүй байгаа. Урт насангийн хамгаалалт бол их сайн болоод байгаа. Өнөөдөр бол болсон. Хувийн ур чадвараараа л унаа авлаа да. Бол Магадгүй яг ийм байдлаар бичсэн тоглогчид бол 2-7 хоногийн амралт ч юм уу, тийм. Ингээд Улаанбаатар Амазон удирдлын 100% амжилттай үргэлжлүүлж 81 63 харьцаатай өрсөлдөгчөд буулгаж авлаа, үзэгчтэй.